За энэ үндсэн хуулийн цэц миний ойлгож байгаагаар энэ 15-нд хуралдах гэж байгаа юм шиг үлээ. Тэгээд тэр нөгөө тав хүн мэдж байгаа давхар дээл гэдэг нь ард түмний дунд ойлгогдсон. Улсын хурлын гишүүнсэн гишүүн хавсарн гүйцэтгэж болохгүй тухайлбал. Тэгээд 19 оны нэмэлт өөртөө шээ аюу тодорхойлцсон баггүй. Дөрвөөс илүүгүй гишүүн нь улсын хурлын гишүүн байж болно л гэсэн гисэн гисэн гишүүд. Гэтэл тэрийг одоо 100% болохгүй л явж байгаа юм шиг. Би бол энэ үл зүгээр эрх баригч намын л одоо гар хөл болоод нэг манай хоёр гишүүн гүү гэдэг юм. Тэгээ би өмнө шинэ байсан гэж хэлсэн. Одоо битээ тийм ардын намын эрх баригч намын гар хөл болоод гүү гэдэг. Тэдний тийм зараалын ажлын зарцсан ажлын битээ хийгээдээ. Харин хурлын гишүүнүүд Монгол улсынхаа нийтлэг гишүүнтэй ажиллах ёстой. Таахан бол ардсан намаас нэр жишээ сонгосны үед энэ ардсан намын бүлгийн ажлын ажил энэ намын бодлого шийдвэрт бол одоо захирагдж ойлголцож ажиллах ёстой гэсэн ийм л байр суурьтай байгаа. Тэгээд энэ цэцэн хурлын шийдэгч бол цэц бол арайч ийм одоо бүр зарчимгүй, өвөөгүй шийдвэр гарахгүй. Хэрэв цэц энэ дээр үндсөөл зөрчсөн байна гэж гаргавал энэ бол нэр залуу жишээ би ингэж хэлэх гэдэг. Хэрэв энэ дөрвөн гишүүн бол үндсөөл зөрчсөн тоог нь авч ярих гэж байгаа үндсөөлөөс цэц тэгвэл улсын хурлын гишүүн 76% бас авч явах хэрэгтэй л дээ. Яг айх юм бохоо. Маш тодорхой зарцсан юм өөрөө тайлбарлах боломжгүй байхгүй гэж харж байгаа. Тэмч бас үндсөлийн цэц маань үндсөлөө барьж ажиллах байлгүй дээ. Тэгээд эрх баригч нам тавгүй харж байгаа. Хоёр шин ям байгаас одоо бол сайда томилж чадахгүй гүйж байгаа шүү дээ. Энэ явж байгаа нөгөө л нэг асуудал байж байгаа. Тэмч бас би бол энэ асуудлыг бол анхаасаа нь дэмжихгүй байгаа. Тэгээд манай хоёр гишүүн бол үндсэндээ бол тэр эрх баригчдын тоглоом болоо дуусч байгаамаа. Одоо ахиж битээ тэдний тоглоом болоод гүгэд ээ гэдэг хэлий. А дээрэс нь энэ бүлэг мөлийг тараасан марас асуудал явж үжин явж үжин эрх баригчдын тэр тоглоом шүү дээ. Нөгөө нь үндсэн хөл мөлдрөө өөрчлөх гэж байгаа. Ян зүрийн байдлаар нэг юм шигэн хорны цанстай чихэр долоолох гэдэг. Тэгээд баахан жижиг намууд гүйжчин гоо та бүгдээрээ дарагнар нь. За нэг чагсаалт гэж юм гарах юм байна. Би нэгдүгээр чигтэй хурлын гишүүн болох юм гэж нэг юм ойрхон улс төр хараад гүүгээ бүгдээр яваад очиад наалтцсан шүү дээ. Тийм их үл юм байж байна. Тэмчээс энэ асуудлууд дээр бид нар хатуу байр суурьтай байгаа гэдгийг хэлээ. Засгийн газраас үе одоо ерөнхий сайд ажлын хэсэг байгуулад үндсүүлийн шинэ бүсэл хийх гэж замш байна л да одоо. Галдан бас мэдээлэл дээ. Тэр нэг төрөлтэй мэдээлэл явахгүй байгаа да. Тав хүн сайн нэрхвэршнаар наадмын уур баахан л үндсүүлийн өөрчлөлтөд давхсан. Гишүүдээ баахан орон нутгад ажилуулсан гэдэг. Тэгээ төсөлгөл яваад байгаа юм л да. Монгол хүн чинь төрөөгүй хүүхдэд нэр өгдөгтэй адилхан одоо ямар ч үндсүүлийн төсөл цаасан байхгүй байхад юу хилцүүлээд гүйгээд байгаа нь ойлгомжгүй байна уу? Тэгээ би энийг бол явж байгаа эрх баригч нарын үнэн өсөлт энэ эдийн засгийн одоо ингээд уналт болохгүй бүтэхгүй юм ийг бол жоохон бүдгэрүүлэх гэсэн тийм л анхаарлыг нийгмийн анхаарлыг өөрөнд нь татгахсан зэ нэг ойрын зааны жижиг улс төрийн шаардлага. А нөгөө талдаа одоо их баяр гой одоо үндсүүл төсөл хийж гэж явах. Одоо тэр нэг бол улс төрийн тэтгэврт нь гарах болцоо. Одоо амраах хэрэгтэй шүү дээ. Хоёрдоор үндсүүл төсөл хийх гэж байгаа бол энэ чинь парламент суултад улс төрийн намууд оролцоод улсын хурлын төвшөнд ярьдаг болохоос шүү. Засгийн газрын гүйцэтгэх мэдлийн төвшөнд нэг улс орны том үндсэн суурь ус үндсүүлийг өөрчлөх асуудал яригддгүү маа гэдэг бас хэлхэн зүйтэй болов гэж бодож байгаа. Тийм ч бас төсөл нь гараагүй юм дээр бид нар ийм тийм гэж яриад байхын байхгүй. Ярилцсан бол ийм байр суурьтай байгаа. А тэгэд үндсүүлээ өөрчлөлийг барья гэдэг нэг юм ярьж гүүхийн хооронд бол тав хоо данад ардмын нуруунд байгаа нүний өсөлт. За эрчимчдийн сайд бол хэлсэн шүү дээ үндэ. Одоо бид нар тогнёо эрчимчдийн нүний нэмхээс ураггүй. Энэ өвөд бол маш хүндрэх юм байна. Дээрээс нь тав хүн мэдж байгаа нүүл хөдөлгөх хэтрэнгийн үн энд түрээс нь асар өндөр нэмэж байгаа. Одоо маш одоо оюутнууд шинээр оюутан болж байна. Аав ээж нь авчиад байранд амьдруулах гээд орон сууцны түрээс хань. Энэ хүмүүс бүрэн тэгдэлээ. За дээрэс нь бол маш олон энэ төрөөс энэ бензинч тухайлбартай юмнууд бол иргэдийн ачин дээр нуруунд дээр ирэх гээд байна. Өнөөдөр Монгол банк мөнгө хэмжээд асуудлыг шийддэг учраас үнэхээр бол энэ бол хүндрэх юм руу явах гээд байна.